Энгийн сайхан нь 4 сарын 31 хүртэл Pocket Zero ашиглан push muscle-а бүртгүүлсэн азтай 3 хэрэглэгчдэд тус бүр 1 сарын эрхийн бичиг өгөх юм байл шүү. Сайн уу? Сайн уу? Нэг удаагийн оролт байдаг гэсэн шүү дээ. Боломжтой. Боломжтой. Орхоо. За, анх удаа ярьж байгаа. За, жимийн гой тайлбарлаад. За. Сайн байцгаана уу? Zero Waste-ийн өнөөдрийн дугаараар Push Muscle Lab дээр хүрэлцээрсэн байна. Эднийх нэг удаагийн оролт байдаг бөгөөд өнөөдөр туршиж үзэхээр ирлээ. Хамтдаа орцгоё. За, жимдээ тавтай морил. За, нэг удаагийн оролт үрдэг манай кофе өгдөг байгаа. Аа, баярлалаа. За, тэгээ кофе аваа хоёул төхөөрөмжүүдтэй танилцъя те. За, манайх сая нэгдээд одоо 6 сар болж байна. Хагас жилийн нэр үзэж байна. За, тэгээд төхөөрөмжүүдийн хувьд бол манайх Nautilus буюу дэлхийд 5 жагсдаг ийм дэлхийн брэнд байгаа. Одоогоор ер нь бол ийм 24 оны жишээ төхөөрөмжүүдтэй жим бол Монголд байхгүй. Хамгийн сүүлийн оных нь баг 19 20 онтой л гэж байдаг. Тэгэхээр ерөөдөө одоо Монголд байгаа хамгийн сүүлийн үеийн хамгийн төхөөрөмжүүд хамгаалагдсан гэж ойлгож болно. За тэгээ манай техник хэсэг байгаа. За бэлтгэлийн дараа уураг уух те судас тэлэгч гой сэргээш амаар байвал эндээс ерөөдөө авч болно. Манай тэр ямар ч сахаргүйгээр сахар орлуулагчаар ерөөдөө би болсон. Арай эрүүл мэндэд тийм хоргүйгээр юм дандаа өгч хасгаж байгаа хүмүүс байдаг болохоор эрүүл мэндэд сонгож авчирдаг. Аа мөн хоолоо өөрөө бэлдэж амжаагүй ч юм уу юу гэдгийг мэдэхгүй байгаа хүмүүс фитнес хоолнууд ингээд бас өдөр болгон 20 ширхгийн хоол ирдэг. За тэгээ хүсвэл бас өөртөө ингээд хараад идэх хэцүү мэдээж аваа авчирч эндээс ингээд өөрөө 6 цагт тэгээд сонгож аваа авчирдаг юм юмуд байгаа. Тэгээд уураг нэмэлт бүтээгдэхүүн саплементууд эндээс бүгдээр нэг дор байдаг. Хоол нь соус гэдэг хүртэл нэг байж байгаа. А энэ дандаа эрүүл Тий, 0 калоритой амтлагчнууд байгаа. Тий. Тэгээд энэ хэсэг маань болохоор ерөөдөө саяны авсан хоолнуудаа халааж идэх, гэрээсээ бэлдэж авсан халаагаад идчих юм орчин байна. За тэгээд тийм чөлөө цагаараа ч юм уу. Одоо ингээд залуучуудаас ирээл бэлтгэлээ хийж байгаа хамтдаа цагаан өнгөрөөс сэлэшн дээр бас байж гин их мэтчлээ. Эсвэл бас тусаад хийжсэн болно гэж. Тий. тослны юмтай биш бүр. Тослын. За тэгээд манад одоо маш олон тийм багцууд байгаа. Маш олон сонголттойгоор байгаа. За энгийн мэдээж бүх жим байд нь болохоор 1 3 6 1 жил гэсэн ингэ сарууд бас байдаг шүү дээ. Тэгээд манай хан дээр нэмээд одоо бүртгүүлчихэд явж чаддаг хүмүүс идэв шүү дээ. За тэр хүмүүстээ зориулсан 10 удаагийн оролт гэж бас байгаа. Тэгээ тэрнгүүрээ халаад явдаг. Тэгээд тэр болохоор хэдэн жилийн дараа ирсэн тэр оролтоог нөхөж ерөөдөө бас боломжтой гэсэн үг. За мөн уурах ажилтнаас өгдөн шүү дээ тий. Тэгээд 10 15 росоор ажилладаг тий. За тиймүүд хэдэн зориулаад болохоор хагас сарын 14 он 15 оны юм багц гаргасан байгаа. Тэгээд Хагас сар яваад хагас сар. За мөн манайд болохоор хамт олонны багц гэж байдаг. Энэ болохоор тавуулаа ч юм уу таваас дээш олон хүмүүс нэг дор зүйлдэг 60% хүртэл амьдардаг. За манай одоо сарын Үндсэн үнээсээ 60%. Ерөнхийдөө 20-оос 60% хүртэл амьдарч байгаа нэг жилээр авсан тохиол. За тэнгууд тэр маань бараг сая 680 мянган төгрөг болж байгаа. Үндсэн үн маань хэд 3 сая руу нэлээд өгдөг. За тэгсэн бол бараг 60% гэдэг чинь тэгэд сардаа угаар бараг сарын 100 мянга болж байгаа 120 мянга ч юм уу болж байгаа. Тэгэхээр бас олон компаниуд эсвэл найз нөхдүүдээр ирээд бас бүртгүүлэхэд 60%-аар бүртгүүлчихвэл тэгээд нэг жил ерөнхийдөө тансаг зэрэглэлийн болж юм явчих болно гэсэн үг. За тэгээд одоо Монгол улсад маань нийт 16 мэрэгжлийн тамирчин гэсэн цолтой хүмүүс байдаг. За үүний маань 3 3 тамирчин маань манайхаас төрсэн ийм тамирчид байдаг. За тэгээ манайх бол бэлтгэлээдэг хүмүүс гэсэн үг үү те. тийм ерөнхийдөө би бол манай багш маань өөрөөсөн байгууллага явж байгаа. Тэгмээд манай багш маань өөрөө мэрэгжлийн тамирчин гэдэг 16 хүмүүсийн нэг байгаа. Тэгээ бид ерөнхийдөө олон улсын аваргууд хотын тамирчдыг ерөнхийдөө олон арга хаж ирмэл ах чимээ байгуулж ирсэн. Тэр ерөнхийдөө ирсэн хүн болгонтойгоо яг өөрчлөе гэдэг тийм өөрчлөе гэдэг ерөнхийдөө булчны лаборатори гэх muscle lab гэдэг ерөнхийдөө нэр өгсөн байгаа. За тэгээд ерөнхийдөө хувийн засварлагч нар маань 1-ээс 3 саяын хооронд байдаг. Нийт манайх тэгээд аль биесны 4 засалжуулагч байгаа хувийн засалжуулагч. За тиймүүд групп засалжуулалтыг санал болгож байгаа. Бас бүх хүнд одоо групп засалжуулалт гэдэг нь маань одоо хувийн засалжуулалтыг нэг эсрэг нэг эсрэг ажилладаг шүү дээ. За тэр хүнд яг тулаад бэлтгэлийн систем хоолн гаргадаг бол бас яг энэ ерөнхийдөө яг мастер зориулах бас арай өндөр хүнтэй байгаад байдаг болохоор манай клуб анх удаа ерөнхийдөө 6 хүн нэг групп болоод хувийн дасгалжуулалт авч байгаа хэмжээний тулж ажиллах Тийм багц ах. Тийм, group ангиуд нийт 12 анги байгаа. Бүх цаг дээр сонголттой байгаа. Тэгээ эхэлсэн өдрөөс чи хойш сарын тооцдог болохоор анги дүүргэлт хүлээн мүлээн гэж байхгүй. Та ганцаараа ирээ group дасгалжуулалт орсон ч гэсэн 250 мянган төгрөг төлөөд 3 сая үнэтэй дасгалжуулалтыг, тэнцвэрсэн хэмжээний дасгалжуулалтыг олуулаа авч болно гэсэн үг. Заавал зугуулаа ирэх шаардлагатай хоёулаа гуруулаа ирсэн ч болно. За, ийм нөхцөлийг бид бүрдүүлж байгаа. За, тэгээ манайх өдрийн 3 их цэвэрлэгээ хийгддэг. 3 ээлжээр цэвэрлэдэг. Цэвэрхэн байдал маш чухал. Тий. Орчин ерөөдөө дан цэвэрхэн байж тухгүйшиж тухтай байдаг. Тэгэхээр ямар нэгэн асуудал гарахгүй байх гэж найдаж байна. За, тэгээ өнөөдөр хоёлаа бэлтгэлээ галаад өгөөрэй. Заалны багшаасаа хүснээ асуугаад чиглэлээ гоё яваарай. За, за, амжилт. Маш цэвэрхэн, тухтай үйлчлүүлэхэд тийм гоё фитнес нь бассейны хувьд ч гэсэн маш цэвэрхэн байгаа нь таалагдлаа. За, надад маш их таалагдлаа. Маш цэвэрхэн, тухтай фитнес болон бассейн байлаа. За, хамгийн сайхан нь 4 сарын 31 хүртэл Pocket Zero ашиглан Push Muscle Lab бүртгүүлсэн азтай 3 хэрэглэгчдэд тус бүр 1 сарын эрхийн бичиг өгөх юм байл шүү.